土从是怎么激活的？ Тэгвэл түрүүнээс бодоод байсан юм. Энэ номын авторх үед шүү дээ. Хамгийн гол дэлгэх үед. Энэ дэлгэж их үед. Энэ бол одоо үнэн бол гал дэх үед шүү дээ. Тэр өвчүү гэж байна. Энийг бол их хөтөс бэлтгэхэд монголчууд. Өнгөтөн бол тэр дотор нь одоо бас 5 жилийн утас хийдэг. Гэхдээ бол өнөө дотор бол 2 жилийн өмнө би олоо үзчихэж. Ингээд гал дэхтийн тухай нэг ярих гэж бодсон юм. Энэ бол нэгдүгээр бол шар тийм газартай адилхан шүү дээ. Ингээд бол шар. Өргөд бол энэ бол хөх тэнгэрийн өнгөтэй адилхан шүү дээ. Хөх. Энэ хоёр утсаар гол болгоож дотор нь бол одоо ногоон, цагаан, ягаан өнгийг бол оруулаад 5 өнгийн бүсөөр оруулж чад өргөд энийг сайхан одоо үндэн бол цагаан утсаар ноолсон утсаар ингэж өвчүү гэж байна. Өвчүү ч одоо гитар бол одоо бидний аргагүй байна гэж байна. Тийм тэрийг одоо сайхан гэж ороож яваад гал их. Энэ гал ихгаас өмнө бэлтгэл адгүй өрхөж хийх хэрэгтэй монголчууд бол. Тэрнээс өмнө би одоо хоноо ална. Хон алах үед бол хамгийн улдаар бодно. Би бол тэр галын 23, 24 манай монголчууд бол байна. 23 болоод 24 хоёр өдөр тэгдэг юм. Энэ бол чахад бол одоо юу гэж байна одоо тэр одоо 23-нд бол одоо өглөө өрт техна 23-нд бол үдэш болоод оройн техна ийм үжилт байдаг. Гэхдээ бол бүх монголчуудад авч хэрүүлээ. Тэр одоо бас альва монголчууд энэ дээр мэдлэгтэй сүлдэж ирсэн. Манай бол жахад төшин бол одоо агт морин харж байгаа дэргэд оройтж ирээд 24-нд техна гэсэн. Гэтэл бол алгашаа төшин бол одоо нүг харчвал өмнө өдөр техна тайж ноёд бол хойно өдөр техна. Энэ орцсон гэгээ хэллээ. Тэр ханшил ноён жасах 23-нд техаад 24-нд бол одоо харч дайхдаг юм уу иймэрхүү байдал орчиж байна. Энэ одоо гажрын ёс байна. Нутгийн орны зам байна. Ондоо. Энэ бол өнөө дунд бол одоо ховлуур гэсэд байна. Энэ одоо гал дэх дунд бол одоо ховлуур ёс гэж өрхөж байх ёстой юм байна. Одоо ингээд бол одоо гал тэхлийн дунд бол одоо ус одоо шарын шашны юм гэж байна. Одоо шашин шүтгэн гэж тэр үедүүд явагдсан байсан. Энэ нь бол одоо бол өмнө нь бол гал тэхлэхэд бол монголчуудын удчид нэг зам бадгалах гэсэн. Их өртөөдөөс ихлээд ингээд дахиад галаан дахиад ирээд одоо гал тэхнэ гэдэг бол бас нэг үлгэртэй юм байна. Тэр бол одоо галын бурхны хоромстой дахны хоромстын хүүхэн гэж байдаг. Отхон хүүхэн байдаг юм байна. Энэ одоо 23-нд явдаг гэнэ. Үлгэр дотор бол 23-нд явдаг гэнэ. 24-нд бол одоо ингээд 23-наас 24 хүртэл одоо энэ одоо галаан дахиж одоо баясгаахгүй да. Энэ хүний баясгаагаж амын сайхан одоо гой болгоо шүү дээ. Ингээд явуулах үед юм бол одоо үндсэндээ одоо хоромстой болцоод одоо болохын дотор боён нэгүүл одоо альва жилийн ирэх жилийнхэн альва сайн сайхны даатгагаа өргөд өглөөлөд явуулах гэж хэлж байна. Ингээд бол одоо үндэ мөлхөн хөлхөн бол галын бурхныг дахиж барсныхан дараа бол энэ хөлжих үед явуулсныхан дараа бол одоо юу яана энэ тэнгэрээс бууж ирэх нь шиний нэгэнд бууж ирэх гэж хэлдэг гинэ. Энэ отхон охин бол ингээд одоо хүмүүд бол нэ амийг одоо баясгаахын тулд альва нэг ардын амьдралыг улам сайхан болгохын тулд энэ галаан тэгт юм байна. Энэ одоо жирэм үед бол одоо бас хөлнө энэ гал тэгхлэг бол одоо өвчүүгийг бол одоо альва жилээр сайхан ингэж одоо тэр бол бэлтгэл ажил хийн. Бэлтгэл ажил хийснийхэн дараа альва чивэрлэж гэр хот тэр хот гэдэг бол одоо манайхаас гэдэг бол одоо гаднах орчин тойрч тэр хөдөө байх үед бол одоо гэр хотоон чивэрлж барчаад энийг бэлтгэнэ. Энэ өжинтэй өжин гэж байдаг. Өжин бол одоо голдуу өргөнөө бол өжинтэй нь бол галаан бас начана хөгжөөнө өнгөчөд галаан тавьдаг. Голдуу бол тэр өвчүүнийхэн бүдэрхээгийг бол өмнө шин харуулж байгаа галдаа тавьдаг. Өнгөчөд одоо галын будаа хийчихэд бол одоо жахар төшин бол одоо манай бол 3 өдөр юм уу жахрын төшин бол 4 өдөр юм уу тусгай нэг үүдэн дарна. Гэтэл бол ондоо гажир төшин бол бас ондоо байдаг юм лээ. Тэр одоо заавал галын будаахан гэж өргөж барчаад өөр бас хүнд одоо галын будаа амсуулаад бол одоо манай энэ бол энэ жилийн ирэх жилийн альва нэг баян чинэлэг өрүүл мэд голдуу энийг хүссэн сэтгэл гэж бодлоо.